Манай зуслангийн багчуудын Монгол өв соёлтой өглөө эхэллээ. Өнгө гэрлийн тосгол нь өөгүй тэгшхэн таарсан нарлаг өглөөг залуус минь дээлтэй угтаж байна. Эх орны өглөө. Энэ бидний өглөө. Тийм ээ. Энэ миний эх орон. Сайхан хангаа минь өршөө хайрлаж явдагт баярлалаа. Аа муухай. Баян хангаа. Сайхан байна, сайхан байна. Сансар зуслан дээр үнэхээр сайхан юм аа нэрээ. Юу нөө Баян хангаа зуслан. Миний ардын хашид туслан дэшин. За ингээд миний Монголд цоо шинэхэн нэгэн сайхан тунгалагхан сайхан өглөө айлчилж ирсэн байна. Тэгээд та бүхэндээ энэхүү сайхан өглөөний гал халуун мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Сайхан өглөө байд юм дөө. Монголын өглөө гоё. Монгол өв соёлын өдөр зөвхөн монголоор ярина. Наа чи арай гоё. За сайн байцгаана уу? Гэгээн сайхан тунгалаг өглөөний мэнд хүргэе. За өглөөний мэнд. За сайхан амарцгаав уу? За ямар гоё харагдаж байна манай чи дээл хувцастай. За өнөөдөр бол Монгол өв соёл ёс заншлаараа сайхан бархсан ийм сайхан өдөр байх болно бүгдээ. Сайхан цайгаа уучих те. Зуслангийн өглөөний цай ямар байна? Ямар сонин хүүхэд насанд хүргэж өгөөд байгаа юм бэ та одоо? <laughs> Боорцогтой өглөө хаанаас цовин гараад ирэв? Даваазуудын өсний цөм болсон аминд орж шүү. Хадгалсан хүн байх. Даваазул бол үнэхээр юу юм бэ нөө? Туршлагатай юм байна уу? Хотоос бас зайдуу агаартай болохоор их гоё амарж шít. Хотоос 38 км шүү дээ. Тэр гахтанаа цайгаа авдаг тий. Ам руу ороод бутарна гэдэг шиг борцог юм да. Шар тусаар зуураад. Зулаа тэнд яг юу хийгээд байна? Тогооч чиг нас суцад ялт барчдаг шүү дээ. Хаа явсан газрынхаа. Яаж одоо тэндээс хоолтой гарч ирж магадгүй л хүн. Та нарт ч бас хаанаас ч юугаар ч юм яаж ийгээд өөрийгөө болгочихдог арчаатай найз байдаг л үсттэй. Даваазул хаан ч юу ч болгоно. Бүтээн гэнэ дээ. Тий. Хав халуун бол бас болж болохгүй. Хав халуун болж болохгүй, тэр чинь нөгөө юу байхгүй. Ангийн юм болохоор үлээсчихэд л болчихно. Би хэлээгүй юу? Аа. Хоолтой гараад ирнэ гэж. Дажгүй. Тий. Гэхдээ яах вэ энэ өдөр хүүхдүүд нөгөө юу яах ч юм зуслан хүүхдүүд нарийн мах хийж өгч байгаа юм байна. Эгч нар тэгээд яаж юм? За хэдүүлээ өнөөдөр гоё дандаа гоё монгол хэлээрээ тий. Гадны үг хэрэглэхгүй бас. Бид нар энэ гадны үг хэрэглээд байна уу тий? Аа, хэрэглээд байна шүү. Аа, тийм үү. Өв соёл эх хэлээ эрхэмлэх өдөр шүү залуус минь. Oh my God. Алж байна уу? Эрчүүдэд цовин л гоё хоол штэ. За тэгээд манай эднэр ойрын уран бүтээлийнхаа бас сонин сайхнаас манай Зулаа маань ямар уран бүтээлтэй байна? Сайхан хэдүүлээ ярья л да. Юу яг сайн нэг хоёроо бид гээд нэг кино хийлээ IP зориулсан. За. Тэгээд тэр маань одоо амжилттай сайхан явж байна. Бас маркетингаа хийгээл явж байна. Цай цуугаа ч уун, сонин сайхнаа ч хөөрөлдөн, уран бүтээлээ ч ярина. Амттайхан өглөөний цай байна да. Дууны их гоё дуу болсон шүү дээ үзэгчтэй. Тийм үү? IPD-д орсон байгаа тийм. Орсон байгаа. Джейсон Мабрад хоёр охинтой бичсэн загтал тэгээд дуу байгаа шүү. YouTube дээр. Би хотод очиод гэртээ ороод хамгийн түрүүнд авч үзнэ. Тийм. Ер нь их тийм дүүгийнх нь юм зорилго байдаг юм. Ямар нэгэн кино хийсэн бол тэр чинь тэр хүн чинь нөгөө мөнгөө төлөөд кино театр ч юм уу, IP телевиз ч юм уу 2 3 цаг ингээд анхаарлаа төвлөрүүлээд үздэг байхгүй. За тэгэнгүүт манай хийсэн киног үзээд ямар муу юм үзэж байгаа нөгөө өгсөн мөнгөндөө зарцуулсан цагандаа харамсахгүй юм байгаасай гэдэг. Гэж л зорж хийдэг гэж юу? Тэ? Зорж хийдэг. Ааха, тийм шүү дээ, тэ. Зөв. За манай Алтантулга дүү бас саяхан кино хийсэн байгаа даа шүү дээ. Тийм, манайх сая. Тоглосон уран бүтээлчд маань бас ер нь бол энд байгаа хүмүүсийн дийлэнх нь бүгдээрээ манай кинонд Ямар кино билээ? Киноныхаа нэр. Энэ өөр ийм байхгүй хаа. Хайр бол амьдрал, амьдрал бол хайр гэдэг ийм хоёр ангитай нэг кино байхгүй. Нэг нь 2017 оны 20 жилийн өмнө. 2006 онд хоёр хос дурлалцаал үерхэл ямар байдаг вэ, хайр ямар байдаг вэ, нэг нэгэн лүү яаж тэмүүлдэг вүлээ. Тэгэл тухайн үед болдог проблем процесс ээж аав жишээлбэл хүүхдийн охины мэргэжил шууд хүчээр ханддаг ч гэдэг юм уу те. Чи заавал цагдаагийн ахтамд орох ёстой, нөгөөх нь шал өөр юм бүц. Энэ иймэрхүү аягүй хөнгөн жанрын драм. 17 насанд бол хайр бол амьдрал гэсэн бодолтой бид нар дийлэнх хүмүүс явдаг бол 26 20 жилийн дараа амьдрал зохиогоод хүүхэд нь 17 80 болоод тэгэхээр амьдрал чинь өөрөө хайр юм аа ч гэдэг юм уу те. Иймэрхүү. Тэгээ хамтарч ажилласан бүх уран бүтээлчд маань аягүй таатайгаа энэ дотор дашрамд хэлэхэд багын найз Зоригтойгоо хамтарч ажилласан бас маш их баяртай. Манай Зориг одоо тэгээд жүжигчин, продюсер, комедиан, хөтлөгч, дуучин ёо чадахгүй юм байхгүй шүү дээ. Философч юм. Тэгэхээр яг энэ яриаг би Зори руугаа шилжүүлмээр байна. Англи үг хэрэглэсэн шүү. Гүн ухааны хүн гэж яг. За. Өгөл бүлзүүн задаргааны шинжлэх ухааны одоо тийм хүн байлээ. За. Одоо ер нь бол дээхэн үеийн алт уургаар ярих юм бол одоо шихийн хутга тал руугаа ер нь удам нь дээшээ бол тэгж харагдсан. За, өөр уран бүтээлчдээр маань бас сонин сайхан юу байна? Манай Нака. Мазаа ярьдаа чи. Чи одоо Англи чи Америк жүжиглчээд ирсэн ярьдаа. Би ямар их ярив аа. Монголоор ярьж чаддаггүй юм байна. Манай Зориг бас аягүй том төсөл хэрэгжүүлээ том юм хийж байгаа шүү дээ. Дархан хотод бас том зорилгын төлөө явж байгаа. Тэрийг нь одоо хэлжүүл наац уурлах байхаа. Яахав гэдэг байгаа шүү дээ. Тэнд нэг хүүхэлдэйн кино хийж байгаа. Аа. Аним хийж. Аним. За, ингээд өнөөдрийн одоо бидний бас даалгаврууд маань ойлгомжтой байгаа. Ингээд Монгол дээл хувцас өмссөн тий ямар хуу бас сонирхолтой даалгавар байгаа бол та бүхэн харцгаагаарай. Тэгээд бүгд хөдлөх үү? За манай энэ дүү бас энэ Үсчингийн улсын аварга цаа юм. Зори маань ойр орчмын хүмүүстэй үргэлж инээд бэлэглэж чаддаг хөгжилтэй хөөртэй залуу шүү. Монгол эрийн чимэг болсон морин туурайн чимээ. Эртнээс уламжилж ирсэн нүүдэлчдийн гайхамшигт өв морьт харваан талаар танилцуулъя. Оддын зуслан шоу хүч, тэсвэр, хатуужил, төвлөрөл, эр зоригийг нэгэн зэрэг сорьдог гайхамшигт өвөөр энэхүү тэмцээнээ зохиож байна. Өөрийгөө ялах, айдсаа даван туулах жинхэнэ сорилт. Манай оролцогчид энэ тэмцээнээр нум сум харвах ур чадварт суралцана. Монгол өв соёл нүүдэлчдийн ёс заншлыг танин мэднэ. Мөн багийн ажиллагаа, хурд, мэдрэмжээрээ өрсөлдөх юм. За, энэ гичэр хэсэг. Энэ болохоор ерөнхийдөө яг одоо энэ сумыг шидэхийн гол үүрэг гүйцэтгэж энэ хуг. Буугаар бол бянга гэсэн үг. За, энэ болохоор бариул хэсэг. За, бариул. За, энэ хэсэг болохоор яг нөгөө нэг шиддэг хэсэг. За, энэ болохоор хөвч. Манай хөвч гэнгүүт энийг ярина шүү. За, хөвч. За, энэ болохоор сум, энэ болохоор онь. Одоо хөвч онь гэдэг аягүй их яригдана шүү дээ. Онь гэхээр энэ шүү манайхаа. За. За, энэ болохоор зэв. За, энэ өд. За, өд бол угаасаа ойлгомжтой шүү дээ. За, тэгэхээр одоо харвах цэг нь аягүй амархан. Монголчууд эрхийн мэргэн гэдэг шүү дээ. Яагаад эрхийн мэргэн гэдэг болохоор энэ хөвчөө зөвхөн эрхийгээр татдаг юм. Энэ техникээр харагдаа. Яг энэ чинь одоо эрхийгээ ингэж оруулаад, дээрээс нь энэ хуруугаар дараад тэгээ ийш нь шахах ингээд. Нэг тал руу. Тийм. Энэ сумаа ийш нь шахах чинь. Тэгэхээр энэ сум чинь унахгүй гэсэн. Тэгээ хөвчөө хойш нь татна гэсэн. Татахдаа бүр чихнийхээ ард иртэл татна. Яг л нөгөө дайчид мориндоо гэдэг үг байхгүй. Яг дайчид мориндоо хоёр нүдээрээ харна. Яг хоёр нүдээрээ мэдрэмжээрээ харна. Яг л энэ чинь хөдөлгөөнтэй харваа учраас одоо ерөнхийдөө буугаар бол одоо АК-гаар шүрших техникээр та нар буудна гэсэн. Аа, нөгөө нэг нүдээрээ харсан болохоор дорнтой бон техник гэсэн. Тэгэхээр хөдөлгөөнтэй тэр хэзээ ч дорнтой бон техник бол. Мэдрэмжээр харна. За. Тэр юу руугаа л хийх нь л хэцүү юм шиг байна. Морин дээр харин давхиж байгаад Хөвч унах нь уу? Хөвч одоо энэ юу руугаа сумныхаа юуг онойг үлээ. Юу руугаа юугаа яах вүлээ гинэ? А эхлээд сумнаад гарах чинь та нар. Энэ аягүй одоо цаг хугацаа шаарддаг зүйл байхгүй юу? Одоо сумлана гэдэг юм. Сая А сумалж гаргаад тэгээ сумалчаад гаргаа. Аа, тэгвэл асуудалгүй. Окей. Авдаг лифт окей. Хязгааргүй. Итэг. Авдаг лифт. За, манайх ингээд бүгд жагсаад зогсож. За. Хааш харах вэ? Наашаа гараад. Наашаа гараад. Жоохон чааш нэг нэг. За. За, тэгээд ерөнхийдөө яг над шиг ингээд яг морь унаж байгаа юм шиг ийш. Тэлээрээ тэлээрээ. За, зөв. За тэлээрээ. Ангараг эрзэн та. За, энэ эрзэн нэг барай. За мэ. За, би та нарт эхлээд номтой харьцах анхны шатанд эрзэн. Эрзэн нэг багшийн хоёрыг өгч. Аа, манайх болцсон. Хоёр байна болцсон байна. За. За ингээд дамжуул. Баг Юу дамжиж урд руу нараа. Ардаас нь очиж. Манай багийн үнэ. Яа тун. Чи яхан чи яхан ёо. Чи аль Накахсан тэгсэн. Чи яагаад байгаа бэ? Мац ёо. За манайхаа наашаа хараарай. За эхлээд ингээд барина. Энэ яг нум гэсэн үг байхгүй юу? Тэгээ эрхийг оруулаад нөгөө таталтынхаа техник татна гэсэн яг энэ шиг. Энэ үндсэн байрлал буюу энэ нуруу чинь тэгшхэн байж ээж энэ нум чинь татагдана. Энэ ингэх юм бол бас нум чинь татагдахгүй юм. Яг л ингэж хөгжиж байгаа байхгүй. Яг сайхан хоош нь тэгшхэн байж ээж харагдах байдлаас илүү гоё харагдана. Энэ тэгэхээр сонин байгаа юм. Тийм ээ. Тэгээ сайхан сунал татаад тэгээд тавь. За сучлаа. Очлоо. Чи үүг нь үзэх гээд байгаа юм дээ. Харав шүү дээ. Аа яг наа. Гараа зогсож. Наас нам сурсаа. Тамирг байх юм. Наад гарц нь буруу байна. Яасан бэ? Юу? Заагаад байгаа бол. Тэр буруу байна ой. Юу буруу? Наад чи ингээ салаавчлаад байгаа үстэй чи. Энэ хар. Энэ арай. Хөбө. Энэ юм сураагүй Зүг шүү дээ. зүг аа наад Ингэж одоо зүг. багшаа ингэж оруулах юм тий. Аа энэ дахиад дээшээ тэгш аа одоо зүг. Аа за. Заагаад шүү дээ. Ах нар ааштай ч адилхан хожих хүсэлтэй. Тийм биз? Тоос татуулсан хурдан хүлэг, тэнгэр зүссэн сумны эсгэрээ, түүх өвөлсөн Монгол ухаан, өв соёл ба адал явдал хосолсон морьд харваа тэмцээнээ эхлэхийн өмнө манай оролцогчид багш дасгалжуулагчаас танин мэдэхүйн сургалт зөвлөгөө авч байна. Багийн бүх гишүүд энэ даалгаварт оролцоно. Харин та бүхэн хоорондоо ярилцаад аль хоёр оролцогч морьтой харваад ямар хоёр оролцогч хөдөлгөөнт байх харвалтанд оролцохоо шийдвэрлээрэй. Багийн дарга хураач. За зорь. А нөгөө дараа Дараа дараа. Бура. Ой аль нь? Аль нь зүг? Ялсан түрүү. Ялсан алт орсон л эхэлнэ штэ тэгэл. За яг 23 и. Аа тэгэлгүй. 1 2 Эхэлж байна. 2 3. Манай хамгийн сүүл. Хамаагүй хэмжих. Тэгэлгүй байх. юм байгаа. Өнөөдрийн Өнөөдөр хараад бид нар авдар лигтээ авах ёстой шүү манай баг. Гэртээ авдар лигтэнд айрахын төлөө. Гэртээ авдар лигтэнд айрахын төлөө хязгааргүй уухай. Одоо нум татах бэлтгэлээ хийж үзнэ хүүхдүүдээ. Нуруугаа цэх зогсоод харвах ёстойг анхаараарай. Хэцэн багш юм. За манайхаа ингээд цоо зогсож. Тэр ганц. За. За. Баг багаараа. За нааша үндсэн байрлал авах. Яг яагаад гэхээр чинь хөндлөн явдаг болохоор ингэж Байргаа ойрч. За ингээд сайн барьж. За эрхээч нэг сая яг эрдийн татчихсан шиг. Байна. Аа ингээд барь. За энэ дөрвөн хүч чинь манайхаа та харж энэ байр сарын шиг эрхээч Аа дээр. за. Бар барь. За энэ ногоос яг энэ гар чинь ийм биш. Хөвчнөх энэ талаар ингэж түгжих. Энэ дөрвөн хурууч ийшээ орохгүй. Аа зөв. Зөвхөн эрхээр татна. Оо сайн байна. За. За одоо татлаа. Чихнийг ард ирлээ. Өө мэдрэмж оо болж шít. За харав. Болтол. Эрхийг болтол. Аа сайн. Ер нь гал. Яана. Яг энэ сумныхын онин дээр исэн. Тэгээд морин дээрээс юм газраас. Гол харлаа. За татлаа. За өөрөө мэдрэмж өгсөө. Биш байгаа. Өө. Өө. Яа. Сайн байна, сайн байна. Гэхдээ Мундаг юм байна. За дахиад гурван гурван сум тавь. За. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Имарт чанарыг амс сагсанд хий. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Lipton Ice Tea гэрэл гэгээ хуваалцъя. Нэвтрүүлгийн хамтрагч Сансар олон улсын хүүхдийн зуслан. Ехэр далайн дээрэмч сэнгэнсэн Lipton Ice Tea уувал юу болох вэ? Lipton Ice Tea. Цай бүхнийг өөрчилдөг. Ягир далайн дээрэмчин сэнгэнсэн Lipton Ice Tea уувал юу болох вэ? Lipton Ice Tea. Цай бүхнийг өөрчилдөг. 2023 оны шилдэг бүтээн байгуулалттай зуслангаар шалгарсан хүүхэд бүрийн хайртай сансар зуслан зуны ээлжийнхээ элсэлтийг авч эхэллээ. Сансар хүүхдийн зусланд амарснаар зөвхөн сансар зусланд байх Space Hub одон орны танхимд хязгааргүй галактикийн ертөнцөөр аялаж сансрын шинжлэх ухаантай танилцаж нарны 9 аймаг од эрхсийн тухай хамгийн сонирхолтой хөтөлбөрт хамрагдаж нар сар од эрхсийг хамгийн ойроос дурандаж үзэх юм. Амрагч хүүхдүүд маань Монгол өв соёлдоо суралцаж морь унаж суран нум сум харван морьт харвааны сургалтанд хамрагдах бөгөөд цагаан эдээ боловсруулах төсөлт хөтөлбөрт хамрагдаж Монголын үндэсний өв соёлоо сэтгэл зүрхэндээ шингээн авах юм. Сансар зусланд та бүхнийг урьж байна. Хэрэглээний зүйлээ хаанаас цуглуулах вэ? Танд санал болгоход зах худалдааны төвүүд. Энэ газар арай үнэтэй юм. Энэ арай л хол юм аа. Бүгдийг нь нэг газраас цуглуулчихдаг болчих. Морьт харвааны тэмцээний хамгийн эхний үе эхэллээ. Амжилт хүсье оролцогчдоо. Аа зөв. Морь огсож ч хамаагүй харав. Адилхан удаа. Чү. Чү. Татчаа болоогүй татчаа. Ой. За тэмцээн эхэлсэн явж байгаа шүү. Наа чи яваад. Нэг оноо шүү. Хамаагүй. Одоо хоёр дахь юм уу? Би тий чи морь гаргаж байж ах уу? Ангаргаа энд оноо. Бусад оролцогчдын хэнд байх юм. Сум руу таа. Манайх ч угаасаа эхэлсэн шүү дээ тий. Тийм болохоор эхлээд шууд би явлаа гээд эхэлсэн чинь энд ирээд байндаа хүрэхгүйгээр морь ингээ шогшоод эхэлсэн байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө яг хөө гэхээр бид нар чинь нөгөө морь тарвааны тамирчид биш. Анх удаа зааварчилгаа аваад шууд морин дээрээс анх удаа ном сум барьж байгаа шүү дээ тий. Тэгэнгүүт чинь ерөөсөө морин дээр ч тэр анхаарал явагдаж байна, ном сум дээр ч тэр ингээд анхаарал явагдаж байна. Тэгэнгүүт чинь ингэнгүүт ер нь бол хэцүү тал руу болчихж байгаа байхгүй. Ангараг байхад боллоо. Энэ холд явдаг. Морь төрөөс. Унах чадвараас шалтгаалаад овчин заяа. Тий. За бэлээ. Тооцно. Орой хаяа. Тэгээ ой. Аюулгүй байдлаар бодсон ч гэсэн. Энэ яг сургалтын морь юм байлээ. Тэгээ нэг мороор яа. Түрүүнийхээ мороор яа. Харин зөв шүү дээ. Эрүүл хийгээд. За, эхнээсээ морио голоод унах чинь бэлтгэгдсэн сургуультай морь учир та бүхэнд огтоо саад болохгүй шүү дээ. Багш нь манай тамирчдад бүр өөрөө үзүүлэхээр боллоо. Чү. Чү. Морио хаяч битэн мориндоо түүртээд. Замаас гарахгүй бол яах ч вэ гэсэн үг. Угаасаа сая хаясан шүү дээ. Энэ зам руу наалдаад. Зүгээр гарахгүй тэгэл яваад байна. Нэг мөрөөрөө. Дөрөөс Ангараг 6 настай. Цагаан дээр. Ангаргийг багтаах. Ахын дүү хол зогсоорой наад бол чинь бас эвгүй хүмүүс шүү. Ахын дүү хол зогсоорой эвгүй хүмүүс шүү гэнэ. Энэ удаа олцоо, энэ эвгүй бол судлаац. Тэр хаа хаа. Чингүү дөнгөж ирээл тавил та. Ой. Ой. Манай найрын хаана вэ? Өш энэ морь гэхдээ биш байгаа байхгүй юу? Явдаг морь чи ондоо штэ явахгүй юм чи энтэйгээ чүү гэсээрээ л энийг ингээд байгаа байхгүй юу? Тэнд нь тааруулаа харавчгаа. Тэгэнгүүтээ ёо яах ёстой юм бэ гэлээ. Морио тэр чигээр нь явуулаа гэлээ. Морь шогшоор за тэгээ дахиад эхлэе гэж байгаа байхгүй юу? Яах вэ? Тэгээ нөө эсрэг багийнхан чинь жоохон биднийг баадах гээд байгаа шүү дээ. Тэгээд оо морь солихгүй молихгүй гэ. Тэгээ дараа нь эдгээр өөрсдөө морь ямар байсныг харсан байх. Даваазул нэг ч онохгүй бүр харвахгүй сумаа барьцсан сүлдээ шидсэн байж ах энэ ч харсан байх. Тэгээ ер нь бол хамгийн хэцүү. Тэгээд 50 харуултаа. Аа? Би эндээс ямар гоё. Юу? Мориос аа гоё. Тэгээ саяны тооцсон үстэй найраж чичээ ой. Тооцохгүй, тооцохгүй. Тооцсон үстэй. Тооцохгүй, тооцохгүй, тооцохгүй. Э болио тэгж байгаа наадах дандаа хождог штэ. Боль боль. Тооцохгүй бол ой тооцвол соли тооцохгүй бол энэ мориороо явъя. Юу яриад байгаа юм? Угаасаа анхнаас нэг мориор явъя гэчээд. Тэгээ тэгээ наагаараа явъя. Э наагаараа юу? Юу яриад байгаа юм? Тэгээ наадахаараа явъя. Морь голдог хий наадах ч одоо. Тий. Одоо харж та наад хүнээ харж. Одоо харж заа. Тэр тү чү зөв зүгээр хараа яах ч. Тэр болж байгаа үстэй. Өөртөө чадахгүй ч хуцгаар. Тэр. Гэтэ энд ингээд эсрэг багийнхан ч гэсэн манай багийнхан ч гэсэн ингээд бүгдээрээ ингээд ийм хийнэ гэдэг чинь чадчин гэдэг чинь бид нарт бас нэг тэ Тэгээ жүжигчин хүний бас гоё. жүжигчин хүний бас нэг юм гоё давуу тал сурах ёстой зүйл сурах ёстой зүйл шүү, чи энийг сурах ёстой шүү гэдэг. Одоо жишээл бид нарт нэг түүхэн киноны роль дүр ирэхэд те морин дээрээс мордцсон харвч марвахад нэг дөртэй болцсон л байж ахна шүү дээ те. Тэгэхээр өдөр өдрөөр нэг ийм юм сураад энэ нэвтрүүлгээрээ дамжуулаад бас нэг ийм эв дүүтэй Монгол өв уламжлалынхаа ёс заншлын юмыг ингээд тээгээд авч ийн гэдэгт бид нарт бас олзуурах штэ тэмцээнд орсноосоо илүү одоо бид нарт одоо тэмцээн уралдаан гэхээсээ илүү гоё байгаа байхгүй. Тэгээ. Бараг за чадахгүй надад чи. Тэнд даваад бол энд би байгаа юм чи яахаараа болдог. Тийм бох боломжгүй. Мэдсэн бол өөрөө харвадаг байж л те. Морой морой. Чү! Гой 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 гой. Морин ч явсан. Тооцсон. Ямар ч асуудал байхгүй. Одоо асуудал байхгүй. Угаас сум чинь ийшээ явж байгаа юм чинь угаасаа. Асуудал байхгүй. Морь бол яг гоё. Чи цаана хэл амаа хэлдэ. Би эндээ байр бадж штэ. Хоёр. Тэнд хангалттай тэр. Наа чи лобби орчууд чи цаатаа. Би хангалттай тэр хүчлээ үгүй санаа зовох. Эдний баг бүр дийлдэх. Манай баг хэлээд байгаа шүү. Хэл амаараа хэрүүл уруул хийхээрээ. Одоо ирж байгаагаараа дийлдэхгүй. Дахиад дүүд болчлоо наа чи. Энэ даваа зүл өдгөр яриа дандаа дүүд дүүд. Өө энэ манай ерөнхийлөгч Ди Мартин нөгөө нэг бичээний таглаа уншлаа. Бозоор. Харав! Тэгээ улаан улаан. За яг энэ удаад авлаа бодъё. Улаан улаан улаан. Оноогүй. Оноогүй гинэ. Доорых дуулгахыг сонсохгүй штэ. Лобби орцоо, лобби орцоо. Дуулгай. Одоо энэ амар юм биш. Энэ хараа энэ дуучин зоригт дуулна ингээ соён гэрээс дуу дуур тийм. Маазын хараа бүр багийнхан руу орцсон явчих хэвсэн. Маазын багийнхан руу орцсон явчихсан маань буцаж явчих баг дээр. Наач тиймсэн ба. За энэ тэрээд ирсэн үнийг бол юм яриад яах вэ? Ус дууссан. Баяр гоё байсан шүү. Гэхдээ чи харагдсан бол гоё. Тэр явж байгаа өсөж хойш бол гоё. Нээрээ царай гоё. Биш арварай. 50. Улаан улаан цагаан цагаан цагаан. Нэг оноо чи тугаа. Дуулгаанаа шилээ авчихаа тэгээ болчих. Нэг оноо чи ёстой баг тэрэг. Шилээ авахгүй аа. Тий манай бид өрч нэг баг байхгүй юу? За баяр. Харагдсан бас гоё. Гоё юм штэ. Чиний энэ дээл хувцас тэр өмсөн малгай морин дээрээ байгаа харагдсан гоё. Наа чи ямар амар шиддэг юм бэ? Нэг тийм оноогүй хүнтэй юм ярьж байгаа. А онсон юм уу? Онцсон штэ. Улаан уу? Тий. За дууссан багтаа юу ярьд юм бэ? Дөнгөж ирээд Чинь. Унах юм. Явж л тэгэл. Дуудах байл. За аав нэрсэн байгаа одоо энэ дээр юм ярьж болохгүй сууна. Бэ тэр үл. Энэ дээр юм жимгүй шүү. Надад баг болсон баг шүү дээ. Удахгүй кино хийж байна. Тийм ээ тий эсрэг баг хамаагүй ахын хүүхд хүүхд хамаагүй. Хамаагүй надад сайн тэр сайн тэр сайн тэр. Тийхэр хүмүүс байл шүү бас. Жоохон тэрүүл тэрүүл. Явгаараа бол байлаа байлаа. Яг өөрөө тийч болохгүй шүү. Сурцсан тий. Явгаар бол ирэл. Мод онгон гоё шүү дээ үгүй. Тэр нь гоё байхгүй юу? Үгүй ээ чи Чи зүгээр. Одоо 5 ах энэ 5 одоо 5 5 Ахын дөө гоё яригч гоё яригч. Муухай юм. Тэр заваазал ингэж аваад бүр. Бэлэр муусан юм уу? Гэхдээ бид нар чи эндээ дэмжиж болохгүй юм да. Үгүй энэ морин үргээд байгаа юм. За доошогоо явцдаа. Тий, доошогоо. За дараагийн сан. Одоо нэг хүн те. Одоо дахиад хоёр хүн шүү дээ. Хоёр мó за. Аа за. Ярахгүй байжаа байжаа татахулаагүй. Болоогүй. Одоо тат. Болоогүй. Мундаг мундаг. Мундаг шүү миний дүү. Ёстой баян одоо ёстой янз яараа. Морины оноо гэж ер нь үржин заяа. Дөрүүлснээ ёстой ёстой нэрээ яах вэ? Буян заяа гэж нэрээ байх юм аа нэрээ ёстой. Хүү ёстой нэрээ янз ёстой. Йоо за ёстой ланд 300 бат. Гой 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 гой. За За ёстой нэрээ. наашаа үлээ. За энэ бол ёстой нэрээ яалтчгүй энэ манай хүүхэд бол өөрөө Баянхонгор аймгийн харьяат юу байгаа юм аа. Үнэхээр морин хурдан хүүхэд нь хурдан бүгд хурдан байлаа ёстой. Үнэхээр гайхалтай. За одоо чи холдоо энэ морь хөлрөөд байна штэ. Яасаа хэцүү юм бэ? Дандаа нэг ороод ирэхээр яриа авч явах юм. За. Йоо. Хэд дээр үү? Хөө. А? А хоёр юм. За. Манхай. За. За юу? За болсон. Аа болсон. Хөөс та нэрээ. Яах гээд Чи өөрөө холд. Одоо худлаа өөрөө босно. Холдоо чи холд. Хол морь үргээд байна наа. Хийж байгаа. Манай хүн миний найз. Хоёр чинь. За хамдаа энүүгээр гүгээр ойрох. Бичлэг хийж байгаа. За Токио. Багийн хоёр дахь хүмүүс. Нэрээ бодоорой хөөе. За та ямар удаан уяв та нэг ганц дөрвөлдөг юм байна нэрээ та. Хоон баяртай. Чи сая энд дээр хувцас яллаа сууж байгаа хүмүүс. 300 өгч штэ. Би 200 байсан байхгүй юу? Хүүхд маань сайн байлаа, морь маань сайн байлаа. Ямар зүгээр хай морь хай. Одоо та Өөрөө харамдаг байжээ. Огчин яв ахандаа яв. Яв. Очоо соль, ахиа соль. Олдоогоос өмнөдөө наа чи болохгүй шүү дээ. Наа чи өөрөө сайн мулталчлаа штэ ингэж байгаа. Өөрөө мулталчлаа. Өөрийг нь мулталсан штэ. Наа чи өөрөө мулталчлаа хөөе. А за. За нааша. За энэ юу ааш манайхаа? Техникийн алдаа, техникийн алдаа. Техникийн алдаа. За байж. За тэг. Чи ой. Багшийнхаа үгийг сонс. Энэ мулталсан ба нэг нь. Багшийн Миний мулталсан байж байгаа би. Энэ мулталсан байгаа байхгүй энэ. Энэ араа. Багш сонсон уу? Энэ мулталсан. А манай нум сумны багш бол хэлж байна. Манай Дашка багш хэлж байна. Байж. Энэ Энэ өөрөө замдаа. Хөөе. Өөрөө. За манайхаа энэ юу шүү? За энэ техник алд энэ мултарсан байна. Үгүй наа чи өөрөө замдаа мул. Үгүй чиний алдаа. Чиний алдаа. Гохин. Өстө нэрээ. Ахиад явуулах хэрэгтэй. Үгүй. Тэр хүний тоглоом хатуу тухай. Чи өөрөө буруу татцсан байж тээ чи наадгаа чи. Энэ зүгээр байгааз. Одоо энэ зүгээр. Одоо мултруул харин юу байхгүй. За окей. Тийм үстэй. За тийм ээ. Тамсгаа. Онцон болохоор хэл ам хийхгүй байж юм. За. Явах уу? Тэгэж хэл ам хийхгүй шүү. Харсан уу? Хорн хороор шар. Наа чи худлаа өөрөө юм байна энэ. Өөрөө л болохгүй. Энэ өөрөө юм байна уу? Энэ бид хоёр хамт амьдарч өвгөө хувцас аваа яваарай өвгөө. Болохгүй юм болохгүй. Хөөе. Болохгүй юм болохгүй. Тийм. Чи айгүй юугүй хүүхэдтэй цуг амьдраа. Танай баг үлөө? Танай баг үлөө? Чи яг өөрөө гарахгүй ингээ итгээд ах юм барлаад ах юм ерөөсөө. Өнөөдөр боломж олгож байгаа сайхан. Уяа муяг өөрөө тойрох хэрэгтэй. Худлаа утсаар ярьсан юм. Итгэж байгаа хүн ингэж эвдмээр байгаа байхгүй. Йоо юу вэ? Үй үй. Авсан уу? Юу юм бэ? А байхгүй. За болцсон болцсон. За болцсон. Морьдууд болцсон. Яг штэ. Охин шүү чи. Одоо нэг иржтэй. Тий эхнийх нэг тооцохгүй гээд. За одоо болоогүй шүү дээ татах болоогүй. За одоо онохгүй бол наа хүүхдээ хот руу явуул ярьсан. Яа, гай гай цагаан цагаан. Хорн хороор шаран шаран гарлаа. Улаан ном. Гоё шүү, гоё шүү. Би та чи нэрээс нэрээ. За дэмжээд байхад явахгүй байна даа дүүч одоо. Оноогүй юу? Хей! Цаашаа тэр жигтэй хот руугаа буц. Хөөе, оноогүй юу? Оноогүй. Онсоо цагаан дээр нь онсон. Цагаан дээр. Ээ цагаан дээр нь оноод ямар оноо байгаа ш. Гоё. Хей! Өш тэгээд наадгаа цаашаа буцаа UB camp одоо явуул наадгаа. Мэдрэмжээр явахгүй. Би бас энэчээс харахаар буруу дутуу хараад байна заяа. Тэгэхээр яг мэдрэмжээрээ л бус. За. Энийг ер нь ингээд хойдолтой энийг болцсон. Орой хөдлөж байгаа. Орой хөдлөж, орой хөдлөж. Сумаа яг ингэн морь гарахгүй. Төгжиж татна, байг бай руу гарна. Жоохон гудруулж байлээ шүү дээ. Ер нь энэ энэтэй л тий. Өөрийнхөө мэдрэмжээр аа за. За алингаар нь. За мордолж. Ер нь бол яг адилхан морин дээр адилхан нумаар харуулж байгаа шүү дээ. Би ганцхан нумаар харуулад. За одоо би ерөөсөө гол юм нь яах вүлээ? Эрхийн уурга ингэсэн. Энийг шахаад өгнө. Тий. Сум унахгүй л байна. Сум унахгүй барина. Биш дээшлэл. Энд чинь сум мултарч жоохон дээшлэл, жоохон дээш. Энийга. Аа зөв. Аа хэтэрхий шахвал мултарна заяа. За. За. Э, босоо дээрээ босооч ээ. Э, өнгөрлөө. Болохгүй юм болохгүй. Болохгүй хэцүү штэ. Одоо наас шарна штэ идэл шарн нүдлээр Бусад хүмүүс нэг баг болцсон байж. Яана энэ хүний одоо Очсон байгаа. Очсон байгаа. Та хэтэрхий шахаа. Сумаа мулталчтээ. Аа? Сумаа мулталчтээ. Харин хэтэрхий шахаа гаргасч байгаа байхгүй юу? Тийм үү? Тий. Энэ сумыг өгч байна. Энэ одоо. Хамаагүй. Үгүй за хамаагүй. За тэгвэл би нэгээр. Үгүй би аль болох эвтэй сумаагүй л тий за. Хэтэрхий ингээд шахаа мултарчдаг байхгүй юу? Одоо барь даа. Тийм ээ. Наа чи яг тэгдэг нь энэ мултардах нь зүгээр гайгүй. Үгүй зүгээр. Хэтэрхий шахаар мултран зэ. За окей. Асуудал байхгүй. Одоо зүгээр нам. Чү. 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 Үгүй сайхан давхиж да. Галзуу чамд үлдээлээ. Болохгүй нахаа сумаа зүгээр шидэхгүй байсан юм лээ. Та хэд шахаа мултлаад байна. Мултлаад байна шахаа. Алив өгч дээ. За мэ. Эч бэч бэч бэч. Бэч. Зүгээр шарандаа үзэгч. Зүгээр юу вэ? Нөгөө чинь харуул нумаа. Нумаа нөгөө чинь харуул. Ингэж харуулах юм. Аа тий. Сумаа татчих. Ингэж байгаа л энийг авал да. Та энийг давхар ингэж бариад ирсэн үү сая? Тий. Тэгэхээр мултрна шүү дээ. Оо тийм үү? Тий. Би ингэж бариулахгүй яваад чинь ингэж явал. Эрхийг доогоор нуруу. Эрхийг доогоор нуруу. Оо. Тийм үү? За одоо яв. Үйлдэл нь буруу болоод байна. За за Бариач. Сэтгэл зүрхээрээ. За бид нар алдаа хэлээч ирэхгүй. За тайван одоо бол тайван. Яг зүгээр тослоо шүү дээ. За баярлалаа. Тийм бэ тий. Би засч өгөө. Би өөрөө чинь бариулахдаа ингэж бариулахгүй байгаа. Тий, улаан дээр нэг Юутай идэв. Тий, юутай тий. Тэр мод ногоон руу бол Ээ. Гэхдээ гоё байсан. Та хэд аваад аваад авахгүй тэр энэ нөгөө юу вэ гэж тавьж байгаа чи ганц явчих. ПМК-аас эхэлж та. За тэгээ наа чи зөөлөн юм. Ахтаа нэг ПМК-аас эхэлж. Хөөе. Гэтэ үү болоо одоо явган арвааныхан байгаа үгүй. Явган арвааныхан байгаа. Тэгэд нийт багийн тоо гараад иргэлтэй. Байж л та. Над дээр яатсан бэ? Гоё дээр те. Тэгсэн юм уу? Чамд аймар акцент өгөөд байгаа. Ашиг өгөөд байгаа. Чам руу гүйчихээд андаа мандаа гэж гүйгээд байгаа шүү дээ. Байгаа байхгүй муудгаш. Наад чамар бизнес хийгээд байгаа. Йоо. Чи мориндоо дүүртэй юм уу? Сая би нэг юм алдчих. Ганц юм бисээ. За онооны байдал юу вэ? Тэр цагаан дээр онол яг лээ. Цагаан дээр нь бол 5, шар нь 4. Тэгэл 3 2 1 гэл. За. Тэр мангасын аманд онол яах вэ? Хамаагүй 5 руу 5 руу. Мангасын аманд онол хэд вэ? 5 шүү дээ. 5. 5-аар л. За бэлэн үү? За 5-аар 2 3 дахь юм дөө за. Зогсохгүй шүү дээ. Зогсохгүй шүү. Та зогсохгүйгээ сайн хараарай манайхаа. Та нар шүү шүү. Одоо бөө хэрэг. Явах уу? Одоо бөө. Чи зогсоо үстэй гэж. За. Чи зогссон гээд л бөө юм болно шүү гэнэ. Арай ч үгүй байлгүй дээ. Алхангаа харван шүү. Анд найзууд дүү нар минь төгөлдөр мэргэн байхыг хүсье. Эхнийхээ. За явлаа. За явсан, дараагийнх явсан. Явж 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 явж. 2-4 байгаа зү. За 3 руу орсон байх шүү. 3 руу орсон байна. Би цуг харлаа. Зөв гоё. Одоо гоё байсан. Хөөш манай дүү хайч юу? Нийтдээ 8 оноо. Гоё. За одоо анууч минь. Морин дээр чи яг саяных шиг юм бага хөдөлгөөнтэй байж байгаа байхгүй. Баянзул ах сая Зулаа ахын гаргаад байгаа алдаа морин дээр ингээд номоо ингээд Харин тий. Тий. Ер нь яг л ингэ морин дээр Гэтэ эхний тэр нөгөө нэг одоо энэ шүү дээ энэ. Дөө. Энэ дүү ч гэсэн хараа энд давхиж байхдаа ингэсээр байгаад унгаасан шүү дээ яг үнэнийг хэлэхэд. Ер нь бол чи тэндээс унасан юм л даа. Би барьсан. Манай эмэгтэй явах гэж байгаа. Уухай! Уухай! За явлаа. За байж байгаа тийш бэлээ юм уу? Бэлээ бэлээ. Тэр салаавч бариад нөгөө уртлаа Уртлаа битээ салаавч. Үгүй зүгээр тогтоож байгаа яг харавхтаа зүгээр авчна. Зүгээр За ахын дөө аймар гоё тайван заа юу. Relax юм байдалтай байж байгаад. За их гоё тайван явлаа шүү. За. За гоё шүү, гоё шүү. Гоё шүү. Гоё шүү. Яа, зүгээр зүгээр. Ахын дөө зүгээр зүгээр. Мэ энэ сум. Жоохон доош, жоохон доош. Харав марав гэж очоогод биш үү. Харин тий. Болтой эмэгтэй хүн шүү дээ. Та Багийнхан дүүг цочоогоод байна. Эмэгтэй хүн штэ. Би лав чиний талд байна залуу минь. Зоригтой, эрэлхэг л байх ёстой те. Чи. Өөрийг харавхаар жиг. Танайх 8 оноотой болцсон байгаа. Үгүй ахаа оноо хамаагүй байна ахаа одоо бол нягт байдал чухал байна. Одоо спорт болцсон байгаа энэ зүйлээр те одоо дэлхийн бөмбөрцгийн талыг эзэлдээд морин дээрээс харуулцаад байлдаа те энэ ном сум гэж одоо ямар гайхалтай одоо ер нь бол одоо буугш штэ те тэр дээр үеийнхэр бол одоогор бол те Буунаас ч илүү. тий Тэгмүүт морин дээрээс байлж ямар хэцүү одоо тэр түүхийг тулаад бид нарт одоо ийм сайхан энх тайван эх орон үлдээсэн юм бэ гэдэг бол хамгийн одоо бахархмаар зүйл байгаа байхгүй. Тэгээ бас одоо энэ сая бид нарт энэ харваа энэ морь яаж хэрэглэж, яаж унаж, яаж давхиж Дашчарав багшдаа бас бид нар талархан зүйтэй болов. Ахан дөө. Битэн яг өлийлэг ахан дөө заа. Саяных чи яг болж ийн жоохон доош нь дарчих тэгэл яг саяных шигээ жоохон дарчих тэгэл болоо. За. За 50 50 ахан дөө 50. За бэлдээд жоохон доош нь дарж байгаад хит доош нь дарч. За зүгээр. Морины оноо манай юу 3 болоо явчихва тийм байхгүй шүү дээ. Үгүй онсон бол 3 оноо дээр нь нэмэгдэнэ. Энэ чинь морины оноо, хурдны оноо гэж байна. Болоо наадах анхнаасаа яагаад хэлээгүй юм бэ? Нэгээрээ л явна. Хэлсэн шүү дээ, хэлсэн өчигдөр хэлсэн. Нэгээрээ л явна. Анхнаасаа хэлээгүй шүү энэ бүх юм дуусна. Тэгвэл манайх дахиж хараа. Манай баг Мэдсэн хоёр бол би өөрөө гаргах байсан. За дараагийн баг дараагийн. Гурван оноотой байсан бол би өөрөө явах гэсэн байхгүй юу? Дүрмээ сонс, дуулга миний хөө. Анхааралтай сонссон бол шүүгч багш хэлээд л байсан да. Дараагийн баг яваарай. Дараагийн баг. За явлаа. Энэ үнэг аль билээ? Эмэгтэй номын нөгөөрөө. Өө морины хурд гэж угаас нэмэгддэг. Өө хэрүүл бол нөгөө. За амжилт. Багш энэ илүү те? Өмнө мэдэрдэг байхгүй юу? Тэгвэл одоо манайхаа дараа даваацуул би хэлээл хой. Би бол одоо даваацуул хэлээ шууд зүрхтэй аймар хэрүүл болно. Бүр самраа. За. За түр байж гараа тэр хоёр би аваад энд байна, энд байна. За чи авч Харуулаа. Миний асуудалгүй сум биз нөгөө яасан юм. За яваарай. За явъя харъя. Харъя. Эмэгтэйчүүдээ харуулж байгаа. Танай дээр нэг ч үг дуугараагүй шүү. Хамаагүй дуугарахгүй. За. Дуугарч байхгүй байсан. Танай дээр нэг ч үг дуугараагүй шүү гэд эвээр л хэлж байхад юу гэд ярзганаад байдаг хүүхдүүд вэ? Явах уу? За. За явлаа. Харав харав харав. Зүгээр тайван бай. Тайван. За. Тайван. Юунд сандраад идэв? Тайван. Сандраагүй штэ чи өөрөө онохгүй штэ. За харъя харъя харъя. За ахаа харъя. За За явлаа. Би сая жоохон дээш нь олиулсан шүү дээ. За явлаа ахын дөө үдээс чи. Ээ! Хурээ! Хурээ! Уухай! За За эрэгтэйг нь харъя. Одоо манай нэг Чингүү аймар штэ наа чи. Ханд юу хяам хяам гаргаж ирээд байгаа? Юу хяам байж. Загсан. Маргааш өдрийн хоол хяам. Энэ хяам гараад ирэх юм. Аль ахтай хөлтөө. Ямар амар Харин яаж болох вэ? Хөөе тэр яг уу. Энэ юун чуулч ирсэн юм уу? За. Аль. Аль. Би тэмрэн дээр байт. Өө гоё баярлалаа. Энэ жуулч ирсэн солонгос жуулч юм уу? За одоо наад дээр юм ярьж бөө юм. Сая эмэгтэй л өнгөрөө харавчиж штэ. Би 10 гэж чинь чамаа. За одоо 50 гэнэ. Үгүй аймар олон хүний дундаас яг манай чи намайг л сонссон шүү дээ. Шаам идэ зогсож идэг нь аймар шүү дээ ёо. Одоо багийнхаа хүнийг сайн сонсоорой. Та нар багийн хүн үү? За харъя, мазыг харъя. За мазыг харъя. За манай хүн л оноо авчвал ёо би нэрээсээ яач вэ? Аа нүдний шил зүүцээ. Би тамирын өмдөн дээр батин. Тэр гарч та. Гой! Гой! Тийм. Тариаг нь хараа. Тийм үү? Йоо зодхон. Тийм байхгүй юу? Зөөч онцлоо харин. Чингүү ган тулгыг минь жуулчин л гээд байх юм. Наа Мазуми Назуми гэсэн сэтгэл зүйн бүр аймар штэ. Солонгосоос ирсэн юм уу? Солонгос. Япон Солонгосын эвлэл юм уу? Наа чи яг Эй, Солонгос төссөн Япон болгоос наа чи. Солонгос төссөн Япон юм уу? Юу ч битгий сонс. Зүгээр төвлөр. Саяных тэгээ яг саяных шиг гэл болоо байхгүй юу да. Одоо сая сүүлийнхийг бол Яг л саяных шиг. Яг л саяных шиг. Мазуми жоохон наашаа өгөө. чи тулаатай нөө. Э яа э хоёр оноо хоёр. Ногоон шаш. Бидний 6 6 6. Нэг 70 2 цагаан. Хамгийн өндөр нь Накагийн баг 8 оноотой байгаа байхгүй. Танайх шалихгүй байгаа уу? За одоо дараагийнх. Манайх бэлэн шүү дээ ахан дөө. За энд нь тавих байхгүй ахан дөө. Тийм. Тэгээ ингээд энийг ингээд барьж байгаад энийг заавал ингэж шүү дээ. Тэгээ алхаж заяа. Тийм. За түгжиж. За. Жоохон тийш, жоохон тийш. Гараа жоохон тийш, гараа жоохон тийш. Дахиад харавхад бол Эхэндээ бүр тооцохгүй. Морин дээр оноо нэмэх яхаа эхэндээ бид нар тэгж хэлсэн. Тэрийг яах юм? Одоо хүмүүс нь тооцохгүй моцохгүй гэж. Тооцсон шүү дээ. Бид тэрийг тооцохгүй, тэрийг тооцохгүй. Морин дээр нэмэлт бонус оноо өгдөг байхгүй юу ер нь бол. Тийм шүү дээ. Үгүй та шүүгчтэй. Яга өөр хүмүүс. Та шүүгч. Тэр тооцохгүй. Тэгээд эхэндээ бонус оноо өгнө гэж хэлсэн. Үгүй бонус монус байхгүй. Анхнаасаа тийм яриаг байхгүй бид нар. Харин тийм ээ тийм. Тэгэхээр бөө хэлэн бол би даваацууд энийг ойлгуулж шүү. Даваацууд би бүгдийг нь ярьчих шүү нэрээ. Тэгэл дуусаа. Нэвтрүүлэг бараг дууссан шүү нэрээ. За. Жоо энд. Би мөр гөрхөө. Яг өчигдөр морин дээр нэмэлт оноо өгнө гэж ярьсан. Үгүй Тэрнгээр надад хэлээгүй. Сая Үгүй тэр ярьсан. Үгүй та сая хэлээгүй байхгүй энэ дээр танилцуулах та. Хэрвээ хэлсэн бол сая хүлээж авна. Өчигдөр хэлээгүй бид нар. Манай багийнхан хэн ч хэлээгүй. Ярьсан тий. Үгүй та нар хоорондоо ярьсан байж болно. Бид нар хэлэх ёстой байхгүй. Тэгсэн бол би морин дээр өөрөө гарах байсан. Бонус оноо хэлсэн шүү дээ тий. Бонус яаж бодсон бонус. Үгүй, морьтой ч өндөр оноо авч яаж бодсон. Ийм яриад байгаа байхгүй. Тий. Улаан хэрүүл улангассан маргаан дунд амьдралж өрнөж байна да. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Има чанарыг амс сагсанд хий. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Lipton Ice Tea гэрэл гэгээ хуваалцъя. Нэвтрүүлгийн хамтрагч Сансар олон улсын хүүхдийн зуслан. Ягэр далайн дээрэмчид сэнгэнсэн Lipton Ice Tea уувал юу болох вэ? Lipton Ice Tea цай бүхнийг өөрчилдөг. Ягэр далайн дээрэмчид сэнгэнсэн Lipton Ice Tea уувал юу болох вэ? Lipton Ice Tea. Цай бүхнийг өөрчилдөг. 2023 оны шилдэг бүтээн байгуулалттай зуслангаар шалгарсан хүүхэд бүрийн хайртай сансар зуслан зуны ээлжийнхээ элсэлтийг авч эхэллээ. Сансар хүүхдийн зусланд амарснаар зөвхөн сансар зусланд байх Space Hub одон орны танхимд хязгааргүй галактикийн ертөнцөөр аялаж сансрын шинжлэх ухаантай танилцаж нарны 9 аймаг од эрхсийн тухай хамгийн сонирхолтой хөтөлбөрт хамрагдаж нар сар од эрхсийг хамгийн ойроос дурандаж үзэх юм. Амрагч хүүхдүүд маань Монгол өв соёлдоо суралцаж морь унаж суран нум сум харван морьт харвааны сургалтанд хамрагдах бөгөөд цагаан эдээ боловсруулах төсөлт хөтөлбөрт хамрагдаж Монголын үндэсний өв соёлоо сэтгэл зүрхэндээ шингээн авах юм. Сансар зусланд та бүхнийг урьж байна. Хэрэглээний зүйлээ хаанаас цуглуулах вэ? Танд санал болгоход зах худалдааны төвүүд. Энэ газар арай үнэтэй юм. Энэ арай л хол юм аа. Бүгдийг нь нэг газраас цуглуулчихдаг болчих. Дуулга минь дээ, дуулга минь. Дэндүү хэрүүлч чамайгаа бид яаяндаа байц. Тэмцээн нь ч тэмцээн л дээ. Тэгэхдээ бас арай л ширүүн зарга үүсгээд байна уу даа. Тэгвэл би өөрөө морин дээр гарах байсан байхгүй. Нэг оноо гээд би заа гээд хайж байгаа шүү дээ. Би бүр ийм нэвтрүүлэг гэж юу байсан? Манай баг оролцохоо болилоо энэ нэвтрүүлэгт. Аа бол танаас шууд хасагддаг. Болиоч ийм муухай ийм шударга бус хээл хахуулт юм байна гэж авилгал байна шүү дээ наа чи авилгал байна. Морь чинь угаас яаж утсан давуу тал шүү дээ. Хоёр амь явж байгаа. Ойлгож амар ингэж манай багийн хүн арваж байгаа чи сэтгэл зүйн дайралт хийж байгаа байхгүй юу? Өөрхөө одоо уйл хандав. За юу. За чи чимээгөө. За. Бөө хилэн болно нэр наа. За яв. За яв сайхан доо явцаа явцаа. Дээл хувцас нэг сайхан юм аа. Тэгшгээ явах доо тэгшгээ. За тавиараа. Тавиараа. Зүгээр. 3 оноо шүү. 3 оноо шүү. Юу тийм байхгүй. Аа тэгэхээр танайх тэгэх гээд байгаа юм уу? Нака. Танайх тэгэх гээд байгаа юм уу? Үгүй ээ тэгэхгүй адилхан шүү дээ ер нь бол. Чив чимээгүй л байгаа. Сайхан Монгол соёл бол дагнаад байгаа дөрмийн бол. Гэхдээ одоо энэ удаа бол арай үгүй нэ. Тий энэ удаа бид нар чадахчгүй. Дараа багшаа сургуулийн явахыг даая. Чимээгүй. За. Аа танайх хараа мараа. Аа одоо танай одоо харч харав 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 чи холдооч. Ээ хурай. Өөр нь харъя. Йой. За. За онч мэрэгэн. Тэр их учрыг нь олцсон ш наа он чи түрүү гэхдээ яг өөр чиж мэдэхгүй тий за. Тийм. Өө ямар сонин сэтгэл зүйн дайралтай юм бэ? За за. Би хэлсэн шүү. Аль алин алин гарна. Одоо Энэ дээр. Өө энэ буруу номоор нарт манай охин нахих юм байна. А одоо ингэвэл хаа арай муухай шүү. За сүүлийнх одоо дуулгын багийн сүүлийнх. За. Дуулга хамгийн сүүлийнх шүү. Морины оноогоо нэмнэ. Тийм морины оноо үржсэн дээрээ. Тийм байхгүй сонсоогүй шүү. За би билээ. Яг За явлаа. Дуулга чи энийг азтай юм шиг яг голд нь хоёр оноодохоос харъя чамайг. За явсан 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 явсан. За явсан. Ой. Хариу. Тохоогоо тэгшлээ шүү. Зогсоогүй алхаж гол дугуй та дугуй. Зогсоогүй зогсоогүй. Зогсохгүй. Зогсоо. Зогсоо. Болиоч харсныхаа дараа зогсож штэ. Чи ой, чи дуулгаа бүр ингэж зогсож байгаа харууллаа. Боль хой. Боль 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 дуулгаа боль. Ер нь бол оносон бол оносон л байх ёстой л доо. Тийм 9 оноо 9 оноог минь албаар л увайрдаж авлаа. Хэрвээ 9 оноо минь байсан бол бид ялах байлаа гэж үзэж байна. Шүүгчдийн бүрэлдэхүүнд бас жоох асуудал байна. Яагаад надад жоохон дургүй байгаад шүү. Яг зогсож байгаа үед явчих зүгээр би бичлэгийг ухраагаад харсан харагдчихсан нэг юм хүчтэй зогсож байгаа байхгүй. Тэгээ эхний хөл тавигдаад дараагийн хөл ингээ газраас хүн дээрээ явж байхдаа харж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь бол зогссондоо орохгүй л гэж миний хувьд бол бодож байна. Найз нь зүгээр нэг юм хэлж. Би тэгэхдээ чамд эхлээс өмнө хэлсэн би шар дээр нэг цагаан дээр нэг гэсэн яг л Найз нь чамд яг нэг юм хэлж байна. Эр хүний хараа амжилттай явах тусам чадчих тусам хүмүүс дардаг. Энэ дээр битгий хэлэхээр би нэг. За баярлалаа. Тэгээ нэвтрүүлэг бол гайхалтай сайхан гоё өргөжж байна. Сая яаж зогссон. Би харсныхаа дараа зогссон шүү дээ. Нэг бол би дахиад харчих шартай юм шиг. За одоо чи нэг харвна штэ угаасаа. Би хоёр харвна тэгвэл дахиад. Одоо чи зогссон. Чи одоо нэг л харвна. Үгүй тийм байх. Дугаа бол чи зогсохгүй. Чи зогсохгүй. Зогсохгүй шүү. Одоо чи зогсохгүй шүү. Зогсохгүй харъя чамайг зогсохгүй харъя. Яасан? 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 Яасан бэ? Яасан бэ? Ном мум хамаагүй шидэхгүй шүү. Би эндээс оноо хассан шүү манайхаан. Хой. Энэ чинь нэвтрүүлэг шүү дээ. Ямар хэцүү юм бэ? Манай баг дээр яагаад дарамт үзүүлээд байгаа юм бэ? Чи сая За би дахиад харчих нэг. Дахиж харна гэж юу вэ? Зогсоо шууд оноо хасагдана гэсэн. Юу яаж та нар төмрөөж бүр улаан дээр зогсож байгаа харагдсан шүү дээ. Бичлэгийн үзэлт. За тэр төмрөөж байгаа харав. Бүгд зогсоод байсан шүү дээ. Энэ морьтой морин дээр. Бөгөөш манай бидний хэлэх ямар шаардлага байхгүй, зүгээр бид нар багшаагаа сонсъё. Сайхан найз нөхөдтэйгөө дүү нартэйгээ бид бүхэн агаарт гарч ирээд ямар сүлжээгүй газар сансар зуслан дээр ирээд нэвтрүүлгээс бусад цагаар хөгжилтэй ирсэн. Мөнхийн л байнгын л инээлттэй аз жаргалтай байна тэгээд. Тэмцээнээс бусдаар бид нар аягүй гоё амарж байгаа. Тэгээ ер нь манай нөгөө талын хүмүүс бид хоёрыг аймар хил амтай гэдэг байгаа байхгүй даваа зул бид хоёрыг. Яг үнэндээ бол нөгөө багийнхан бол аймар хил амтай. Тэгээд юу ямар тэмцээн болохыг мэдчихээд надад чи бүр бүгдээр аймар их бэлтгэл хийгээд байгаа байхгүй. Манай багийн нэг болохгүй байгаа юм нь бас дандаа би чадна гэдэг хүмүүс ороод ирсэн болохоор. Тэгж багаа доош нийж болох. Чи тэгж багаа доош нийж болох. Бэлтгэл Хүн нэг ганц тэмцээн дээр нэг таван оноо Чи сая ганцаархан чи чадсан арай ингэж та хоёр яг та хоёр оноо чинээд ирсэн бол өнөөдөр ялж байгаа байхгүй. За баярлалаа. Баярлалаа. Гайхалтай байлаа. Манайх явлаа. Тэгээ ер нь тэгээ цаашдаа түрүүлэхгүй юм шиг байна дөө. Ер нь хожих ер нь бодлоо. Уул нь бол хожих бодол байгаад байна. Наа чи түрүүлэхгүй юм шиг байна дөө. Хурал хийгээд нааш. Зогсоо. Чи зүгээр. Маань 9 оноо авчихсан энэ араа. Үгүй 9 оноог авсан тэмдэг манай хоёр авна. Зогсоо. Чи удаан шарандаа дахиад Үгүй шар мар байх. Онсон бол онсон. Байхгүй. Багц нь үе. Дахиад Онсон Үгүй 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 үгүй. Яах гээд зогсоо. Нэвтрүүлгийн зохион байгуулагчаа дуудаач. Камера зогсоож өгдөг. За камера зогсоогоод үзүүлч. За камера үзүүлч. Онсон бол онсон. Зогсоод үзүүлч. Танай хүн чи хой явж байгаад бүр ингэж зогсож байсан харагдана. Ингээ харавчаад асуудал шүү. Зогсохгүй зогсохгүй зогсоогүй хөлөө тавьсан. Зогсохгүй зогсохгүй. Та зогсохгүй зогсохгүй 5 оноо л авсан шүү. Зогсооч. Бүгд явж байгаад харавж ирсэн. Бүгд яваад хараад. Манайх 9 оноо авчихсан. Бидний битгий гэсэн. Манайх авсан. Та нар ингэхгүй. Тэгэхгүй тэгэхгүй тэгэхгүй. Та угаасаа зогсоогүй битгий. 8 дээр онсон бол чи ингэж хэрэлдэхгүй. Оноогүй бол чи ингэж хэрэлдэхгүй. Танай хүн зогсоод харавлаа. Зогсоогоод харваа. Танай хүн зогсоод харавлаа. Онсон бол онсон. Гүйцээ. За зүгээр 5 оноо авсан шүү эднийх. Болоо 5 оноо авсан шүү. Арай шууд. Муухай шүү. Арай гэж нэг ч 5 оноо авсан шүү. Танаа 5 оноо. Харуулж байна харъя. За харъя. За харъя. Шүүгээд байгаа юм шүү. За харъя. Харъя харъя. Камера харъя. За камера харъя. Камера За тэгээ за тэгээ. За тэгээ. За дахиад харуулж гинэ. Шүүгч дахиад харуулж гинэ. За дахиж харавна гэж юу байсан юм бэ? За боли тэгвэл боли. Боли боли. Боль та нар болж би дахиад харуулчих. Яана боль та нар болж бай. Би дахиад харуулчихъя гинэ. Дураараа дуулга гэж нэрлэчихдэг юм билүү? Юм бодоо. Юм бодоод шүү. Мессежээр дахиад Одоо юу Зогсож байсан юм бүр юм бод. Юм бодоод Бүгд харахгүй яа. Энэ онох Ой тэр шүүгч нь үзээрэй ой. Тойрч зогсоод камера шүүж явах шив. Зуслангийн жаалууд ийм айхтар хэрүүлж байдаггүй штэ. Улаан цэнхэр багууд 8-8-ын харьцаатай тэнцжээ. Ялагчаа хэрхэн шийдэх бол? Одоо тэгвэл хайныгаа алхаж байгаа бол манай 3 эрэгтэй, эдний 3 эрэгтэй харвал учраа олчих. Нэг харвал учраа олчих. Тэгээ. Морин дээрээс швэ зүгээр энэ дээрээс шууд зогсоод явна. Тэгээ. Нэг харвал тэгэл За тэгээ. За тэгээ. За одоо хуруутчи. За одоо манайхаа одоо харин зогсуулж манай эдний манайх чинь хайнцсан. Эднийх манай хайнцсан шүү дээ. За чү. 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 Аа манайх тий. Охиноос эхлүүлчихье. Охиноос эхлүүл. Биш ээ. Гурван эрэгтэй л хавар. Тий. Хамаагүй тий хамаагүй тий гурав. Ойлгоорой. А зүгээр зогсоогоороо явах юм уу бүр? Тий, яг эндээс ингэ явчих гэж. Аа бүр. Тий. Одоо нийлбэр оноогоор штэ. Ее. За. Тэгээ сүүлд бас яг зүгээр бид нар хэдий ингээл тэмцээн ингээл хоорондоо өрсөлдөж байгаа ч гэсэн яг хөө ингээд доторх өрсөлдөөн байж болно те. Тэгэнгүүт яг миний зүгээр одоо сая сүүлийн харваан дээр эмзэглэж байгаа юм юу гэхээр яг ингээд харвал яг ингээд байжсэн чинь хажуугаар ирээд чомбол гэж чихэн дээр орилоод тэгээд би яг тэн дээр чинь чочоол тавьчихад ингэж барьж исэн юм ингээл дэлтчээл тэр юуны онооны байг шүргээл гараа явчихж байгаа байхгүй. Энэ гэх мэтчилэн энэ бол бас жоохон онцгүй байсан. МК айгуу сайн ороод шүү чи. Тэнүнэ. 2 5 оноо за. Угаасаа л манайх бүх тэмцээн дээр айгуу жигд байгаа гэж бодож байгаа шүү дээ. Тэгээд өнөөдрийнх дээр гэхдээ бас би бас харавсан. Ядаж нэг оноо авсан бол бас ялгал ээжтэй л гэж бодож байна. Зүгээр ээ миний л да. Чи сайн байсан. Яг бид нар бүгдээрээ л морин дээр ингээл давхиж байгаа л харваж үзээгүй. Өнөөдөр анх удаа бүгдээрээ үзлээ. Тэгээ сая энд нэг хэдхэн минут ингээл зааварчилгаа аваад за шууд явцгаая гээл тэгээ шууд явсан. Харин санасныг бодоход манай багийн дүү нар маань үнэхээр мундаг байлаа. Тэгээ би бол багийнхантай бүр баяр хүргэмээр байна. Ахан дөө мундаг байсан, Төмөрөө ахан дөө бас мундаг байсан. Хүн амьтан чочоогоогүй байсан бол оноогоо аваад дуусгачих байсан. Темка бол гол оноонуудыг манай Темка бол түүлээ. Тэгээ Темкадаа бас баяр хүргье. Гоё байлаа. Цагаан дээр нь онож чадахгүй. 13 оноо. Зүгээр. Би юм уу? Чи харцсан те. Тэгээд чомбол гэж чочооч. Зүгээр. Энүүгээр Ханда сайн татгаа тавихад боллоо. Энэний араас лөө. Тий. За энэ чинь. Чамбал. Зүүн талаар Чамби. дараа ахын дөө. Зүүн. Наа чи хөөрцөн ахын дөө хөөрчлөө жоохон дараад. 3 3 Зүгээр наг ах чинь ногоон дээр онсон чи хар дээр онцлоо. За дараагийн. Хар нь илүү. Sorry. Зори номер авчих юм. Хөөе. Өө чи аль баг юм бэ? Би одоо тэгрээд дэмжиж чинь яасаа. А? Болох уу? Найзуудаа дэмжиж. Болно. Зори гэхдээ яг барьсан байнасаа жоохон зүүн тийшээ дарахад гэмгүй юм байлаа шүү. Тэгээ зүүн тийшээ дарах. Улаан хожигчл байд болоо. За. Тийш жоохон тийш. Чигийг харж байгаа. За. Зүүн тийшээ дарахад гэмгүй юм байлаа шүү. Яг барьсан байнасаа. Дээлч ороосолтой. Зүүн тийшээ. Хойш нь түр татчих. Зори чи чадна шүү дээ. Зүүн. Хойдлынхан гарыг дээлч. Биш ээ малгаан чи тий. За харваа тий харваач тий тэгээд. Чи айл хүнийг сонсоод байгаа. За одоо энэ гадаад ах. Чимээг цаа. За чи дугаар. Энэ сарв жуулч. Өө за уучлаарай. Чоймол. За. За гадаад ах ой. Чингүү. За 3 оноотойгоо ер нь нэлээд шийдвэрлэх хар байна. Наа чи яач чилээ лээ. Үндсэн байнаас чи зүүн тийшээ байлаа шүү дээ мазаа. Үйл ялэг. За маза. Хой маза. За маз. Ястаа нэрээ тви чорт. Хараа. Гадныхан яагаад ингэж хөгждөг вэ гэвэл ийм философитой. Тэр тайван худлаа л да тий. Аа наад хой дээлэн чи тэгэлдээд байна өгшөө. Дээлэн чи тэгэлдээд байна. Мазаа дээлэнд. Дууссан. Ялцаа. Цэгэр ялцаа. 3 шүү. Йоо ямар Цэгэр ялцаа. дуусахгүй маа. Бид нар ялсан юм уу? Цэгэр ялцаа. Цаа шүү. Болоо шүү. Юу юм бэ? Гой гой гой. Энэ цэнхэр баг одоо засгийн баг юм уу? Юу юм бэ? За. Мандэ ядаж нэг бааж гундаа өгчөөрэй. Тэгээ одоо сүүлдээ ингээд бусад багтаа бүр боломж олгохыг хүсэж байна. Тэгээ ялалт болгоныг аваад байгаа болохоор бас. Үнэхээр харахаар өрөвдөөд байна. Ам нь цангаад яваад байгаа юм болоо гээд бодоод байна. Тийм, морин дээрээс бол жоохон бас эвгүй юм байлээ. Айгүй савлгаатай болохоор. Тэгээ яг ер нь бараг туршиж үзсэн, бараг анх удаа үзэж байгаа болохоор. Тэгээ аймар мундаг байсан. Одоо аав ээж нь хараа сууж байгаа болооч тэр бүр үнэхээр юм мундаг байсан. Солиод. Өө гэхдээ морь уг нь тэр хоёр даблдах хэрэгтэй байхгүй тий оноо. Тэр морь чинь бас үнэхээр хэцүү байгаа байхгүй. Яг ингээд давхицсан тэгээ ингээ салтаагаа чангалаад гараа чангалаад айгүй юм зэрэг зэрэг бол толгой аймар ажилласан. Тэгээд Саяны тэмцээн дээр бол морин дээр ч манайх илүү оноо авсан. Мазуми бас яг шийдвэрлэх үе тэр хамгийн сүүлийн одоо сагсаар бол баазар юм да тий. Үнэхээр яг тэрэн дээр онож багаа бол үнэхээр аварч чадлаа. Нөгөө би сая онохгүй байдаг нь угаасаа юу болохгүй. Арай дэндүү. Энэ чинь нэвтрүүлэг байх. Чи миний дүр нь яалчгүй яа л тий. Хожигдох ёстой. Энэ чинь Би сая тохойгоо доош нь яаж болох байсан бэ? За За хөөе. За бусдыг За яг вэ? Авсан үг нь. Тий аймар шиг. Тийм ямар ч юм тэр гоё. Сайн байлаа. Сайн байлаа. Сайн байлаа. Мазын багт. Нөгөөдхөө нөгөө цэнхэр Нөгөө л нэг цэнхэр. Энэ хоёр ингээд тэмцээн болгон дээр хийм хийгээд байгаа. Тэгээд яг л ингээд дээшээ доошоо ороод яваад байгаа тийм. За багт дарааныхандаа баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За өстө уурлаж бухимдуулсан бол уучлаарай. Багшаа. Тийм шүү дээ. Эвлэлдэн нэгдэж ойлголцож чаддаг эв түнжинтэй элэгсэг дотно найзууд минь бахархаж байна шүү. Одын зуслан нэвтрүүлэг энэ удаагийн тэмцээн маань Монгол ёс заншлаар маш хөгжилтэй, маш сонирхолтой, маш өрсөлдөөнтэй, маш хэрүүлтэй боллоо. Морьт харвааны хамгийн сүүлийн дүн гарч цэнхэр баг цэлийсэн амжилтаар ахин нэг ялалт байгууллаа. Хүчийг үзэж бэрээсэрсэн хүндэт найзууд та нартаа баярлалаа. Энгийн ард ялж болдгоо яасан хатуу наадам бэ? Сүүлдээ жоохон санаа зовж байна. Тэгж орж ир. Аймар реалити тий. За яриарай манай гоё яриарай. За яллаа манай баг баяртай байна. Тэгэхдээ жоохон санаа зовж ямар аймар хэрүүл болгоо те. Манай баг бол чимээгүй байж байгаа л тэгэл ер нь анхнаасаа чимээгүй байж байгаа л бид нар яг гол ажлаа л хийж байгаа. Тэгэл яг л тэмцээнд оролцдогоор оролцоод явж байна. Бусад багууд хэт хичээгээд байгаа мó? Нэг бол одоо хэт шарлахаад энэ үү тэгээ жоохон алдаад энэ үү? Одоо дараа дараагийн тэмцээнд нь бүр илүү гоё амжилттай ороосоо л гэж бодож байна. За тэгээд манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр ажиллаж байгаа E-Mart-ын гарын бэлэг болон ивент тэтгэгчээр ажиллаж байгаа Lipton Ice Tea-г одоо энэхүү багийнхандаа 3 дахь удаага өгч байна. Дөрөв тав шүү бараг. Бараг дөрөв. Бараг дөрөв дахь. Манайд бол одоогоор нэг ч юм шагнал ирээгүй байгаа. Тэгэхээр яг бай. Дахиад тэмцээн байгаа. Маа. Тэр нь гомдоор алхаж байгаа. Эднийг муухай өгш мөгөж Чингүү. За найз гоё. Нээ, Чингүү муухай өгч болохгүй штэ. Гантулга минь бараг гомдох нь байна. Ер нь гэхдээ яг манай 12 нөгөө баг дотор энэ тамирчид дотор бас нэг жуулчин байгаа. Тэгээ жуулчиндаа энэхүү бэлгийг өгье. За ингээд түрүүсэн багтаа баяр хүргэе. Баярлалаа. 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 Дараагийн тэмцээн таамаг бол ер нь бол алга биш. Таамаг бол алга. Үгүй энэ старт телевизийнхэн бас айгүй аймар аа ямар шипи өгөхгүй ямар тэмцээнд яаж оруулах гээд байгаагаа бүр хэлэхгүй арай дэндүү бас нэрээ бид нарыг бас их зовоож байгаа бид нар бас яг чадхаараа бас оролцож байгаа. Энэ л нэг юм санаа хар багийн нэг хүн бидний араар. Одоо ингээд нэг аймар аймгийн засаг дарга шиг ард дур яваад ингээд аймар айлгаад байгаа юм багийн. Бид нар бол ер нь айгүй дарамтанд байгаа. Дараагийн тэмцээнд бол одоо ер нь зүгээр сулхан орё тхөө guys. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч E-Mart чанарыг амс сагсанд хий. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Lipton Ice Tea. Гэрэл гэгээ хуваалцъя. Нэвтрүүлгийн хамтрагч Сансар олон улсын хүүхдийн зуслан. Ягэр далайн дээрэмч сэнгэнсэн Lipton Ice Tea уувал юу болох вэ? Lipton Ice Tea цай бүхнийг өөрчилдөг. Ягэр далайн дээрэмч сэнгэнсэн Lipton Ice Tea уувал юу болох вэ? Lipton Ice Tea цай бүхнийг өөрчилдөг. 2023 оны шилдэг бүтээн байгуулалттай зуслангаар шалгарсан хүүхэд бүрийн хайртай сансар зуслан зуны ээлжийнхээ элсэлтийг авч эхэллээ. Сансар хүүхдийн зусланд амарснаар зөвхөн сансар зусланд байх Space Hub одон орны танхимд хязгааргүй галактикийн ертөнцөөр аялаж сансрын шинжлэх ухаантай танилцаж нарны 9 аймаг од эрхсийн тухай хамгийн сонирхолтой хөтөлбөрт хамрагдаж нар сар од эрхсийг хамгийн ойроос дурандаж үзэх юм. Амрагч хүүхдүүд маань Монгол өв соёлдоо суралцаж морь унаж суран нум сум харван морьт харвааны сургалтанд хамрагдах бөгөөд цагаан эдээ боловсруулах төсөлт хөтөлбөрт хамрагдаж Монголын үндэсний өв соёлоо сэтгэл зүрхэндээ шингээн авах юм. Сансар зусланд та бүхнийг урьж байна. Хэрэглээний зүйлээ хаанаас цуглуулах вэ? Танд санал болгоход зах худалдааны төвүүд. Энэ газар арай үнэтэй юм. Энэ арай л хол юм аа. Бүгдийг нь нэг газраас цуглуулчихдаг болчих. Эрхэм үзэгчид ээ, дараагийн өрсөлдөөн Bubble Sumo. Морьт харвааны тэмцээнд ялалт байгуулсан баг. Финалд шалгарч үлдсэн хоёр багаас тодрох ялагчтай аваргын төлөө өрсөлдөх болно. Дүрэм маш энгийн хэрнээ тун сонирхолтой. Багийн гишүүд нэг нэгээрээ ээлжлэн дэвжээнд гарч аварга бөмбөлгөн өмсгөлтэйгээр сум одно. Тойргоос хамгийн олон гишүүнээ гаргасан эсвэл унagaасан баг энэ удаагийн тоглолтод ялагдах юм. За 3 2 1 явсан! 50 50 50 50 50. Одоо! Одоо! Кемка. За ойрд юу вэ? Уран бүтээл дажгүй юу? Юу вэ гэдэг? Мөргөх гээл яваад шүү дээ. Хэнийг? Таныг. Чи юу? Намайг мөргөж байгаас унаад өгч штэ би. Гуйж штэ. За хоёулаа нэг гоё мөргөлдчихье тэгвэл. Яг хоёр талаасаа юу? Тий. Яг итгэлтэй байна уу? Яг итгэлтэй. Яг гүйж ирээл нэг мөргөе. Яа. Окей юу? Тий. За. За, ТМК ахад үзүүлээд өг. Ой, байж байгаа. За. За. 1 2 3 2 1 явсан! Гү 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 гү. А зү. Дар дар дар. Давс дар. Мөргөлдөө гэж яриа үстэй. За мөргөлдсөн. Надтай адилхан санаатай огтой байдаг чи. За одоо эндээс эхэлье. За тэгээ. За шууд үзэн штэ цөө. Өө. За шууд үзэн штэ. Тийм байна. Ойлгож байна. Ер нь ойлгогдохоор байна. Тийм. Йоо. Хөдийг харсан уу? Бух шиг. Мэ ингэж хийж. Хөөгөөч. Гүүгээ зөв зөв. Э гарахгүй шүү. А гараг. Зөв зөв гүүгээд. Тэнд Баатар шиг үзэлтэй шахалаа. Аваад удаа. Ээ хүрээ ээ. Зориуд оруу унтаж юу? Тэгж харагдах юм. Гүү гүү зориуд юу гэж унзээ. За. Нас туршлага арай залуу болохоор аваа хийлээ л та. Гайгүй яхаа. За. Нас явж. Үнэ. Санаа бол байна. Баярлалаа. Дийлэнгүй. Ихтэй хүч арай худлаа байна. Яа, хаста нэр төртэйгээр даваагаа өгөөл явлаа даа. За за за. За 1-0. Бүх хүн бүдүүн өвснө гэдэг үнэн бололтой шүү. Хөнгөхөн л мөргөөд унагаачихлаа даа. 3 2 1 явсан! Хандаад очаа. Тул тул оч оч оч. Одоо хол зөв. За на. Аа зү дахиад. Аа дахиад дахиад. Яаж ч насны юм байлгүй яах вэ ч тоо. Тэрэнд нь гялс гүйх юм уу? Мөргөх зүгээр юм байна. Харин эмэгтэй оролцогчид маань зөөлөн зөөлөн алхалсаар орж ирээд эвлэгхэн мөртлөө ёстой уран тоглолт үзүүлж байна шүү. Харахад хөөрхөн ч өрсөлдөөн дээрээ бол огтхон ч бууж өгөхгүй нэ. Эхлээд над руу мөргөн штэ. Тэрийг би даагаад тэгээд өөрөө хүчээ мөргөж чи шууд гүйгээл өргөсөн. Тэгэл шууд яачуулаа сайн. Тэрнээс Мөргөл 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 мөргөл. Тийм ээ тийм ээ. Мөргөл завсар өгөхгүй явж хад л ер нь гайгүй юм шиг байна. Ерөөсөө л мөргөөд дахиад мөргөөд энэ чинь жинхэнэ мөргөлтийн техник юм биш үү дээ. Барилдахаас таахалцсан их гэж. Эрхэм мөндөд наадамчдаа. Оддын зуслан нэртэй энэ шоуны бас сумо үхийн баабал сумо үхийн тэмцээн болж байна. Тэгээ яг хөө манайх бол ялагдсан. Ялагдлаа бол хүлээн зөвшөөрчлөө. А гэхдээ бидэнд бас нэг бахархал гэж байдیں۔ Гажигтай хүн байна. Тэрийг алтан дуулга гэдэг. Одоо харж. За чүү. Өөдөөс нь хийн. Амьдралд үхэхгүй л бол бусдаар бүгдийг хий гэж байгаа шүү дээ. За, хязгааргүй багийн бахархал минь урагшаа. 3 2 1 явсан. Тэр нь зүгээр юм бэлээ ядах юм. Шууд унагаа. Гар өргөж зогсож харъя. Доороос нь өлөх яасан бэ? Пүү! Үүнийг л ялалт гэхгүй юм бол өөр юуг ялалт гэх вэ дээ? Ийм дайчин, ийм хурдтай хүнийг л жинхэнэ Баабал суумагийн аварга гэдэг байх даа. Бүтэн эрг. Харъя, үйлдэл нь харъя. Хөөрхий сайн бүх болохоор шүү. За за. Би бас гайгүй үзээд болчих болов уу санаанд багтчихсэн чинь дуулга намайг өстой нэрээ акробат эргэтэл авлаа. Өсөөлөөгүй нэг хар мэдсэн чи акробат эргэцэн явж байлаа. Тэр нэг хүч илүүг бол харсан. Тэр дуулах ахыг бол харсан. Дуулга ах бол ялч. Аймар. Би бол айж ийн тэр хүнээс бол гişнээс. Эхний мөр хөлдөө авчих. Тэгээ хоёр дахь чанга заяа. Эхнийх дээр явчихваа хөөе. Хааш хааш. За. Явлаа. Агаар явлаа. Эхнийхээ ав. Тэгээ тэгээ зүг. Аа зүг гүгээ дээ. Дараа дараа. Наад чи тэгтэл зайлж болно, зайлж болно, зайлж болно шүү. Одоо тогтъё, одоо санаалээ. Зүг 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 шүү. Ээ гарцаа гарцаа гарцаа. Унаагүй штэ, унаагүй, унаагүй. Үгүй тэр хамаагүй штэ. Тойрог хамаатай юу гэж юу? Хамгийн их хамаатай шүү дээ. Ганцхан л алхам анзаарахгүй бол шууд л гадна талд өнхрөөд гарчихна шүү дээ. Чи өөрөө тойргоос гараа явчлаа. Хамаатай андаа хамаа чи одоо тойрог хамаатай хамаа. Хамаатай. За за болчлоо дөө. За. Ээ та нар нэрээ. Я я я я я. Я. Үй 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 зоорын минь хамаг хүчээрээ өнхөрч үсэрч бараг л алга болчихлоо шүү. Аргагүй л спортоор хичээллэдэг хүний амхайлж самбаа өөр юм аа. Дэлхэл хэн бэ хамгийн хөгшин үл. Йоо ёо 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 ёо. Энэ баг дууч зоригтой. Энэ муу толгойг нь хараад одоо. Бэж бэж. 3 2 1 явсаа. Э хануучаа тэгэж зогсохгүй. Шууд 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 ахаад ахаад шууд. Яста гоё. Болчтой анууч юм чи. Гоё гоё гоё. Ерөөс толгойж штэ. Гоё гоё. Ануужин охин маань ч айхтар техник гаргаж ийн шүү. Өрсөлдөгчөө тойруулж түлхсээр байгаад л давуу байдлаа авчихлаа. Харин дараагийн тамирчид аль хэдийнэ дэвжээний ард бэлэн болсон байна. Өрсөлдөөн улам ширүүсэх нэ. Тэгээ энэ дээр бол ерөөсөө яг нөө одоо хоёр нөө нэг юм хүч тэнцүүхэндүү хоёр хүн өрсөлдлөө гэхэд ерөөсөө яг техникээр л юм л. Яг л ингээд нөгөө нэг тэнцвэр алдагдуулаад тэгэл тэрэн дээр нь шууд ингээ унагаачих юм лээ. 3 2 1 эхэлье. Эргэж залдсан шүү. Яв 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 яв. Зоорохыг гүйж байгааг хараа шүү. Така эргүүл. Яа. Э зүг зүг. Дараа дараа. Дараа дараа. Тойргоос нь гаргаад. Дахимаа. Дахимаа. Манай Зоори тойрог руугаа жаахан шахуулаагүй байсан бол уг нь авхаалчтай эвтэйхэн тоглолт үзүүлэхээр хүндээ. Гэхдээ спорт гэдэг агшин зуурын л алдаан дээр шийдэгддэг шүү дээ. Яа. Зоригтой л үзсэн. 3 2 1 эхэлсэн. Одоо өөр дээр нь, өөр дээр нь. За Тэмка, чи тэндээр хэцүү штэ. Ой, одоо яг тэрэн дээр нь штэ Тэмка. Яг энэ бас эхлээд түрүүлж мөргөхөөр ойлгоод унгаад байгаа байхгүй юу? Яа. Тэд нар бүр өөрсдөө мэддэг болчихсон. Түрүүлж мөрөнгөө шууд ойлгоод өөрсдийн эрчээр унгаад байгаа харин тийм. За дараагийнх нь. Ой, орой бүжгэн дээр уулзнаа заа. За маад үз одоо. За маад. Угаасаа ингээд яа үзэн шүү дээ. Дөрөв юм чи дөрөвдөө тоглоно шүү дээ. Юу яриад байгаа юм? Нэг оноогоо ч гэсэн авна шүү дээ. За ахан дөө. 3 2 1 эхэлье. Талаас эргүү тэвгэ тэгвэл ирэхгүй. Зүг яваа. Яг одоо энэ шүү дээ. Одоо наанаа авна шүү дээ. Наадах чи яахыг харъя. Наанаа авна шүү дээ. Наанаа лав ахан дөө наанаа шууд лав. Үгүй шүү чи. Хөдлөөд ойлгоо шүү. Араа өргөөч. Тэр гахад хоёр, тэр гахад хоёр зогс. Ингээ зогс. Гой зогс яадгийн. Энэд ингээ зогс. Аль өгч наад. Орой бүжгэн дээр таарах гээд байна. Тэгвэл болооч дээ. Тэгвэл болооч. Зогс зогс зогс. За. Ингээд эрхэс багийн ирвэсүүд дөрөв тэгийн харьцаатай үнэмлэхүй ялалт байгууллаа. Авхаалж самбаа, хурд хүч, инээд хөөр, эв нэгдэл. Энэ бүгд ялалтын ард ямар үнэ цэнтэй байдгийг тэд харуулж байна. Бабл Сумо тэмцээний ялагч болсон Эрхэс баг буюу Улаан багийнхандаа баяр хүргэе бүгдээрээ. Ялалт байгуулсан Улаан баг буюу Эрхэс багийнхандаа гарын бэлгийг ялалтын гарын бэлгийг За баярлалаа. Танаа хэдийг авч уу? Хоёрыг авч уу? Баярлалаа. Тэгэхэд дөрвийг авсан. Манайд нэг ч. За баярлалаа. За тэгээ за нэг мэлжидэх байхаа. За ингэсэ би амлцсан юм аа. Давуу талаа нааш өгшөө. Би юу? Тий, наашраа. Яг зөв өнөө дуудаж байна уу? Зөв зөв чи нааш. За баярлалаа найзаа. За. Яасан юм бол? Эднийх нэг бил нэг ч бэлэг аваагүй чи чамд өгч өгшөө. За. Баярлалаа. За баяр хүргэе баяр хүргэе. Энийг бол би хүндэтгэл хайр гэж харж байна. Энэ наран мөнх хол явах залуу байна даа. Баярлалаа андаа. Төгөлдрөө миний найз. Найз нь ундаатай хойлоо цуг л нэг гэрт очих юм чи ялгаа явах вэ? Энэ ямар гоё сэтгэл вэ те? Энэ яава. Өө тэгээ би яах юм бэ? Яава. За өгчихгүй дөө нэг. За. За чи угаасаа би авах юм а. Чи угаасаа нэг ч удаа баригдаагүй чи. Оддын зуслан реалити шоуны ерөнхий ивент тэтгэгч E-Mart. Оддын зуслан реалити шоуны ивент тэтгэгч Lipton Ice Tea. За бид нар яагаад бэлгээ бас хар багийнхандаа өгсөн бэ гэхээр өрөвдөж хайрласандаа биш зуслан дээрээ гоё шинэ найз нөхөдтэй болдог учраас найзуудаа өгж байгаа шүү. Хараа танайх бол хүмүүс байна. Эднийх дөрөв нэг ч юм байхгүй штэ. Яах вэ? Яах вэ? Хамгийн амар эдний баг болооч. Эдний баг орой бүжгэн дээр наймууд амар. Эдний баг ингээ 8 8 баг ингээ дөрөв дөрвөөр ингээ бүгдийг ингээ өрөөндөө ингээ янзаар тавьсан байж бүгд баг. Наймуудаа амар гоё байж шүү заяа. Би орой манай баг орой танай баг биттэй. Окей. За янзын. Эхлээд нөгөө үзэж байгаад Үзэж байгаад манай хүн гэмтсэн. Тэгээ хөл нь гэмтээд манай хүн саяны энэ суумад орж чадсангүй. Гэхдээ манай Темка арын бүтэн даалаа. Ахыгаа орлоо. Тий. Бие хумиад ингээд ирэх ёстой байлээ. Тэгвэл би нөгөө түрүүн сансаргүй зогсож байгаад юу яацсан байхгүй. Өргөлдөөд. Тэгээд тэмцээн эхлэхээс өмнө үзэж байгаад тэгээд өөрөө эвгүй гიშгээд юу очлаа л да. Шагаа жоохон сонин болгочлоо. Үгүй тэгээд тэгсэн ч гэсэн манай хүн нэг хүн байхгүйсэн ч гэсэн бид гурав энэ тэмцээний ялагч боллоо шүү дээ. Манай охин мундаг байсан тий. Тий, манай охин мундаг байлаа. Темка үнэхээр мундаг байлаа. Тэгээд би ч бас зойрыг барилддаг болохоор нь бас эвгүй болоо гэсэн. л бас. За энэ чинь барилддаг хүн чинь бас өөр үж магадгүй. Тэгсэн чинь хариугүй юм байна чаас. <laughs> Эхнийх дээр л жоохон гинтэл үсэрчлээ л дээ. Би бол техник гэн бодохдоо бол ингэж бодсон. Угаасаа нөгөө улаан баг бол яг дайрахыг бол яг хүлээгээд ингээд зогсоод байсан. Тэгээ бидний хамгийн буруу нь ерөөсөө эхлээд дайрсан юм лээ. Эхний дайралтан дээрээс тэд нар шууд бидний тэнцвэрийг алдагдуулаад буцаж дайрангуут тэгээ бид нар ингээд бүгдээрээ нэг ч даваа авсангүй уналаа. Гэхдээ яг манайх энэ дээр туршлагагүй байлаа. Тэгээ үнэхээр туршлага дутлаа. Хоёр тэмцээн дээр яг финалаар ингэж гарч ирээ. Хоёулан дээр нь л хожигдчих юм шүү дээ. А юун дээр хэрвээ ашигтай вэ гэхээр энэ нэг тийм даалгавар аягүй биелүүлж ингээд буухай мухай ч юм уу тийм дээр финалд бол аягүй ашигтай байхгүй өмнөх багаа хараад тэмцээн. Энэ тэрээ туршлага судалж явах ба саяных дээр бол угаасаа юу ажиллаа л да нөгөө баг маань бүр улам туршлагачаад. Тий улам хүчтэй бол улам ингээд техникээ ойлгоцсон. Манайх ч одоо хоёр ялагдсан хоёулан дээр нь финалд л ялагдчихлаа шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Буу юм хоёр энэ хоёр дээр. Манай багийн хүний маань хоолоос өөцөн байгаа. Гэхдээ дотор аягүй их юм ярьж байгаа. Бид нар хараад бол болгоно л дараагийн тэмцээн дээр яаж оролцох нууц мууцаа ярьцсан л байгаа даа ер нь. Манай хүн бид нарт их зөвлөгөө өгдөг л дөө манай бас багийн кап. За хязгааргүй багийнхан маань ар араас нь тэмцээнүүдэд ороод өнөөдөр ялагдчих л байна. Өнөөдөр бол яг хүндлэг чанараараа хүн чанар хүндлэг сэтгэлээрээ бас шагнал авлаа ерөнхий хөндөгч болон. Энэ бол баярын нулимс шүү. Тэг яг сая бид нар нэг л юмыг анзаарлаа л да. Улаан баг маань сая хоёр дахь тэмцээндээ ялаад хоёр дахь шагналаа авлаа. Тэгээ багаараа бид дөрөвт бас шагналаа өглөө. Цэнхэр баг бол дөрвөн удаа ялсан. Тэгээд цэнхэр багийнхан маань бүх шагналаа ингээ өрөөндөө орны хажууд ингээд яг дөрвөн паачиг ундаа, дөрвөн аяга, дөрвөн цэнэглэгчээ гээд хинүүст очиж цагаан сарын бэлэг шиг тараах гэдэг бүгдийг нэг тэгэхгүй л тус тусдаа хураачихсан байлаа. Тэгэхэд улаан багийнхан бол хоёр дахь шагналаа бид бүхэнд яг өглөө тэгээд улаан багийнхандаа баярлалаа. Магадгүй энэ тэмцээний эцсийн ялагч нь улаан багийнхан байгаасаа гэж хүсэж байна. Одоо бид нар бол одоо өнгөрсөн бохоо. Гэтэ бид нар бол бууж өгөхгүй. Ямар ч тэмцээндээ идэвхтэй оролцоно. Тэгээд багийнхаа хүчиндээ идэвхтэй оролцоно. Найзуудтай болон дүү нартаа баярлалаа. Бас хамтдаа зүтгэж байгаад муу ахлагч байгаад бас ахыгаа уучлаарай. Сэтгэл ер нь гоё байна. Тийм. Тэгээд ялаагүй ч гэсэн гоё бэлэгтэй боллоо. Тэгээ улаан багийнхандаа маш их баярлалаа. Харсан чинь цэнхэр баг дөрвөн удаа ялсан тий. Тэгэл манайх чи хоёр удаа ингээ ялчлаа. Тэгээ нөө хар багаа харсан чинь миний мөн найзууд бас жоох өрөвдөлтөй харагдсан. Гэхдээ нэг өрөвдөөд байх чинь байхгүй, зүгээр бид нар зүгээр өгчий гэж бодсон. Зөндөө урд нь ундаатал. Гэхдээ би цэнхэр багийг би бол тэгчих болов уу гэж бодож байсан. Тэгсэн чинь цэнхэр баг маань шагналуудаа өрөөндөө хураагаад байдаг юм байна. Тийм мартваа гэж тэрийг аваарай л гэдэг. Тэгээ бид нар хар багтаа ер нь бэлгээ өгчий гэж бодсон. Өдөржин тал дүүрэн цангинсан хөгжөөн, өнхөрч унсан ч инээгээд босох нөхөрлөл, ялагдсан ч бууж өгөхгүй тэмцэх тэр хүсэл. Энэ бүхэн л зуслангийн хамгийн нандин дурсамж болж үлддэг байх. Морьтой давхиж, сум тавьж, тойрог дотор хүчээ үзэж, багаараа нэгнийгээ түшиж, заримдаа маргалдаж, дараа нь хамтдаа инээлдэж өнгөрүүлсэн энэ өдөр хүүхэд насны хамгийн гэрэлтэй мөчүүдийн нэг болж үлдэх нь гарцаагүй. Нар аажуухан уулын цаагуур шингэж, талын салхи сэрүүхэн үлээх энэ үдэш, оролцогч бүрийн нүүрэнд ядарсан хэрнээ жаргалтай инээмсэглэл тоторно. Учир нь ялалт зөвхөн оноогоор хэмжигддэггүй. Хамтдаа туулсан мөч, айдсаа давсан зориг, найзаа гэсэн сэтгэл, өөрийгөө ялсан тэр л мэдрэмжээр хэмжигддэг билээ. За бүгдэд нь оройн мэнд. За дэлхийн өнөөдрийн үйл ажиллагааны хамгийн сүүлчийн хөтөлбөр оройн тойрог одоо эхлэх гэж байна. За оройн тойрог маань одоо эхлэхэд бүгдээрээ тойрог бол зогсоод баруун гар дээрээ зүүн гар дээрээ холбоод хоорондоо хөтөлцөө зогсооно. За одоо манай зуслангийн оройн тойрогийн дуу гэж байгаа. За манай Өсөхбаяр багш маань одоо тойргийнхоо дунд ороод бүгдээрээ хамтдаа дагаад болно ш. За. Сансар зуслангийн сүүлчийн оройн тойрог болж байна. Маргааш бидний явах цаг болж хөнгөн гунигтай. Амьдрал гэдэг алдаа оноогоор түрээж зэмлэл магтаалыг зэрэг сонсож хүн болдог юм шүү. Сансар зуслангийн сүүлчийн оройн тойрог болж байна. Маргааш бидний явах цаг болж хөнгөн гунигтай. Олон жил өнгөрч бүлгийн найзаа мартахгүй.. Гэвч бидний сэтгэл зүрхэн урд мөнх гэрэлнэ. Сансар зуслангийн сүүлчийн оройн тойрог болж байна. Маргааш бидний явах цаг болж хөнгөн гунигтай. За сэтгэл минь бөөрөнхий. Тэ. Йоо. Орцоо. Одоо хэдэн юм бэ те? Яг бүгд хамтдаа дуулъя. Өдөр өнгөрч Бүжиг байхгүй мөсөх байх. Хүслийн цэнхэр шувуунаас бодлын хөлгөөр одод аялаа болор мөнгөн шөнөөс тавтай нойрсорой анд нөхдөө тавтай нойрсорой ах дүүсээ тавтай нойрсорой алтан дэлхий тавтай нойрсорой алсын одоо өдөр өнгөрч найгийн цэнхэр шувуунаас намын үлгэр одод аялаа зүнгийн шүн айсын тавтай нойрсорой анд нөхдөө Good night, my friend. Тавтай нойрсорой ах дүүсээ Oh, my brother. Тавтай нойрсорой алтан дэлхий Golden Алсын одоо Яг бүгдээрээ зүүн хөлөө урдаа тавьчих. За. За. Бүгдээрээ одоо наа 1 2 3 яа гэхээр 3 3 2 2 1 1 оддын зуслан сайхан амраарай хайртай шүү гээд бүгдээрээ баруун мөрөө дагаад эргээ задраа шүү. За. За. 1 2 3 3 3 2 2 1 1 Оддын зуслан сайхан амраарай. Хайртай шүү. Одоо тэгээд Ой сая үжиж үнсдэг гэсэн шүү дээ. Зүүн гар талд байгаагаа үнснэ гэсэн шүү дээ. Харин тий яг баларслаа тий Тэмка. Задлахгүй. Яасан гэнэ? Зүүн гар талд байгаа үжиж өөр үнсдэг гэхээр нь би үжингээ зогссон шүү дээ. Адал явдал өрсөлдөөн инээд хөөрөөр дүүрэн оддын зуслан шоуны маань сонирхолтой мөчүүд үргэлжилсээр. Цэнхэр дэлгэцийн өмнө хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн уулзалтаар илүү их эрч хүч, өрсөлдөөн, нандин дурсамжуудтайгаар эргэн уулзацгаая.